Яасан байцсан уу зөвшөөр бүр нийлэн том алдаа зал ямар тач уучлаар тоглолтоо эргэ ор. За ингээд ямар тач энэ тоглолтоо ороод ямар тач удаач жоод боловч дараа амар юу краш ороод хэрлээ. За ингээд сүүлийн мөчөд Rising Gift 3 дахь мрамрын тоглолтыг Chickens дээр 3 дараалаа Chicken гараад ирлээ штэ Rising гас пүү. За ингээд юу ч Rising-ийг өнөөдөр зогсоох ямар нэгэн баг одоо Zeus-с ганц баг алга бол алга өөр баг байхгүй. За тоглолтын сүүлээр стрим эхлүүлсэн бол уучлаарай. Бүр маш том одоо стрим лайвсын краш гараад бүр юу ч ямар ч арга хэрглэж чадахгүй байж байгаад бүр устгаа чин дээр татчихж нэг юм болглоо. Ямар ч та сүүлийн мөчийг харуулсандаа маш их баяртай байна. Тэгээд дөрөвд тоглолт буюу Ranking-ийн тоглолт хамтдаа орцгоё. За төрүүлээ түр баяр та.
Thank you.
Зяа ингээ сайн байцгаана уу зөвчтэй. Зөвхөн тоглолтын үед маш их уучлаарай. Streamlabs ойрд ингэж алдаа задаг. Одоо Streamlabs-ийн хамгийн анхны crash одоо төрөх өмнөх тоглолтнэр бол гарч ирлээ. За тэгээд ямар ч өмнөх тоглолтын яг сүүлийн chicken dinner идэж байгаа тоглолтыг бол харуулсан. Анжилтагаар team Rising багаас chick хийдэд гараад ирсэн байгаа. За ингээд нийт оноор Rising багаас 3 chicken dinner-тэйгээр тэргүүлээд эхэлсэн. За тэгээ сүүлийн хоёр тоглолт буюу Ирангийн эхний тоглолт хамтдаа орцгоё. За нэг дараа дахиад ганц тоглолт явагдаад үндсэнд MPL-ийн off season эхний 7 өдрийн тэмцээн маань өндөрлөнө. Я одоогор hot drop бууж байгаа баг ер нь баг харагдахгүй байна. Суслоо хоёр явж байгаа баг. Гэтэл энэ дөр hot remix team Mazala багийн тоглолтчос. Discussed багтай хамтдаа буугаад 2-р сарын 1-ний байлдаар ахилуулц. За, crossн дээр пүүж исо. Headshot тэгээд ганц тайп. Hot remix үнгаагаад Mazala багс тоглолтыг 3-аар өргөжлүүлэх хэрэгсэн. За, Discussed багч дөнгөж тоглолт Renewal Gaming багийг унгасан юм багш. Тэ шинэхийн юм залуучууд байгаа. За, тоорог минь одоо шууд энэ дээр Fairy Peer дээр байгаа новый баг дээр Фэри ихтэй торог төлсөн хамтдаа нүви багийн хувьд ямархуу байдлаар ихтэй торогоо нягт үсэх вэ гэдэг бас хамтдаа арцгаая. За, Скузи багийн буудаг байрлал дээр Эс Ауди багаас хоёр тоглолт буугаад. За, энэ дөрөс нэлээд сонирхолтой тоглолт гарч ирэх юм. Энэ тоглолтыг хамтдаа аарай. Нэг эсрэг хоёр хацаа 423 өдөөс Эсаде багийн хоёр тоглогч 8x-д мини шоткон хоёртой. Иймэрхүү ойрын зааны хамгаалтын байрлал дээрээс ер нь шоткондор сайн боддог хүн байвал бас тулсан тоглогч болгоно ер нь унгаагаад байгаа юм аимшигтай л буунууд энийг дээ. Зайл харъя да 423а. Шоткантай англ хараа сууж байгаа. Хоёр талаас нь зэрэг дайрна. Тэгэхээр бол таг зэрэг дайрах тоглолтыг яаж хийх юм те? Яг тэрийг яаж зохицуулах уу гэдэг талаар бас ямархуу тоглолтыг таймингний тоглолт хийж чадах уу гэдгийг хамтдаа шэйлийг харцсан гүйж байгааг гарч ирэхтэн унгаа. Тэг багийнхнаас нь харин хурдан айл ал багуудаас нь ирэхгүй бол энэ байдлаар 423 бас хүний давуугаараа эс авд баг дурунж магадгүй. Зяат нандэ тусламжаар ирж байгаа. Үс эс аудио баг дээр унчлаа. Хөрөглөөд Cossack Town Cave-д бол одоо хүнийг үзэж чадахгүй. Болдоо ардаас нэрээ нандэ гүзээгээд авсан. Гүнжүүлээ багтаас одоо ганцаараа drive by. Алийн харыг хөрөглөөд drive by. За, нок хүйсэн өгтө улаалгасан. Ганц таг үйсэн бол оклоо одоо. За, ганц таг заамчлагаар болдог унгаагаа трейдтэй байлдаанууд хэлсэн. Эс аудио багаас одоо 2 ноктой 2 толч үлдээд. Юу нэг байдал дээр Scuzy багаас зүйл авчлаа. Зар нэг гимэнд түрүүний байрлал дээр байсан багийнхан тоглолчиг бол алдчихна. Скузи багийн тоглолч Нандиг бол түрүүний байрлал дээр алдчихлаа. Хамтас нэлээ арамсалтай тоглолтыг бол цааш 3-аар өргөжлүүлж байна.
Заскузи багивд энэ дээр бол S-Audio багивд бас яг болдог багы наашаага тулч ирүүлч үргэлжлүүлээд яг эргэжтэн байлтдаг байсан юм болоо. За яг одоо бол хүнс тоглолтын чикен энэрийг Rising багаас нэлээд өндөр килтэйгэр чикенс нэмэгдээд эксклузив баг болон тим S-Audio багийн байлтнууд дээр Inspire багаас орж ирж байгаа харагдчихэв. Хоёр скотын хаврсан байлтан болов явагдчих. Зоторгийн төвдөр яг одоо харагдчих байгаа. Тийм. No way багаас төвлж байгаа. Ер нь no way баг байна. Нэгэн тойрд нь ороод ирсэн Elders гэдэг. Ер нь нэлээд олон баг төрийн төв эзэлж байгаа. За үргэлжлүүлээд Motric унгаснаар яг одоо S-Audio багаас ганц тоглогч CLV тоглолтыг цааш нь соло үргэлжлүүлж байна. Scuzy багт нэг тоглогч алдсан ч гэсэн зөрүүлээд 3 тоглогчийг трейдэн дээр унгаагаад хүний даваага илүүрхэд хэлж байгаа. За энэ ч бүр нэлээд эвгүй тоглолт гараад ирлээ шүү. Зарнивл гэмэн гэвд өнөөдөр яг энэ дөрөвт тоглолт Миравари Иранглийн ихтийн тоглолтыг бол бас 3-аар эхлүүлж байгаа. Рубо бахгүйгээр Ансур зүрүүлээ дайми 3. За энэ төр чинь тийм Oracle's баг. Нэг чекин дээр идчих явж байгаа баг маань. Одоогийн нийт оноогоор 4-4 байранд явж байгаа баг. Яг энэ харагдчихээн. За Zeus Sport-ус өвөл. Одоо Zeus Sport Rising-тай ганц өрсөлдөж байгаа баг. Дөнгөж тоглолтыг Rising-аас 3 чикен нийт 3 чик идчих учраас ер нь бол Rising-ийвд одоо Zeus-ийв дахиад нэг чик хийдэд оноогоо тэнцвүүлээд авахыг ер нь их зорих хэрэгтэй баг. Энэ төрөгт ихтэй яг нэг сүүлийн үчид наашигаа нэг татагдаа тэр нэвлийн байрлалч гэдэг юм скол одоо энэ харагдаж байгаа юм. Inspiring байрлал төрөг татагддаг юм байрлал. Zandris Audio багийн сүүлийн тоглолчийг амжилтаагаар Oracle-с багаас ургаснаар S Audio баг 17 дугаар байранд ороод түрүүлээ тоглолтоос хасагдчихэ. 16 багийн 59 тооцчтой үлдсэн. Oracle's багийн нийт гил бол анхны гил нь ороод ирчих. За Flocky ороод ирснээр за Oracle's багийн бүрэлдэхүүн яг хийхэн байгааг бол үнэхээр би одоо сүлд өөрөө гайхаад олохгүй байна. Нэг бол Avdi ороод ирэх юм. Нэг бол Bane ороод ирэх юм. Нэг бол одоо энэ Flocky ороод ирэх юм. За яг аль нь үнэн бүрэлдэхүүнийхэн тоглогч юм болдог гэдэг одоо сүлдээ би өөрөө ч ихсэн мэдхэ байлаа. Мусташ нэг юм шин үсэж байгаа Oracle's гэдэг нэртэй баг байгаа да. За Scuzy баг үргэлжлүүлээд MT багтай rotation дээр таарлаад яг өөрсдийнх нь байсан уралдал дээр MT орж ирээд нэг тоглож чадчих гэж байна. Үргэлжлүүлээд байлдах юм бол 3 шиг 3 харьцаатай хоёр тал түн төцөө байлдах болж байгаа. Бас бөө ямар цэвэрхэн бутал. Шууд нэг тархит нэг бий. За төвлөрийг үүсгээд хийх гэсэн үргэлжлүүлээд нокчих юм бол маск гэв дэлхийн арга. За тийм даймигаас skin sport-ийн тоглолчийг унгаж байгаа. Ер нь skin sport-ийн хувьд яг хоёр өөр squad-ийн голоор давхар явж хаад impact-д ороод ноцчих шиг боллоо. Одоо ардаас нь яг одоо skin sport-ийн ардаас харин AMG багаас орж ирж байгаа гэдэг. Бас эй баг үргэлжлүүлээ буутгуулсан юм шиг байна да. Най Kinex. Нилээ өгөтчихвэн. Зардаас аимч байгаас буудаад хэлсэн. Одоо коргүй эзэн ойн дээр хоёр талаас нь эмти багаас буудаад хийлэг нь бол эзэн ус хүчээгээ давж байгаа. Аимч багийг ардаас нь ороод ирсэ гэдэг мэдээлэл бол Скузи багаас мэдчихжээ. Нэг талаас эмти багт хоёр өөр скот хоорондоо байлтчлаа гэд нэмэгдээд одоо Скузи багийн байрал орж магадгүй болоо. За энэ дөр 3 скотын байлдан болж байгаа хооронд яг одоогийн байрал дээр тийм дрийн болон Orclass багуудын байлдаа гэсэн. Гинтинагийн танк За Кайлыг унгаад Oracle's багаас ганц тоолч Рюзаки үлдчихэж байгаа. Рюзакигийн хувьд бол хоёр тоолчтой зөрүүлээд яг энэ ангил дээр таарлт чинь. За энэ дүүлийг арай. Рюзаки цог уу? Champion багийн тоолч байсан юм. Залуу тоолч байгаа. Цог гэдэг нэр тоолч байсан. За хоёр дахь ног сүлийн дүүл Лимтина 141-тэй.
Дрим багийн сүүлийн тоглолтч юу гэдэг вэ? Сорклес багийн тоглолтч Рви Зак гэдэг үлдэхэр болж байгаа. Та сүүлийн момент гэх юм уу? Я. Сайс бай бай. Цаан бол одоо анжигв дасыг өөрөөсөө нэлээ хэцүү хүн. 3 скодын гол. Тэнийг гол нь шиг юм болохгүй. Нүви багийн идсэн биш байрлал ороод ирчихэ. За дрийн баг үргэлжлүүлээд яг ардаас нь дайржсэн. А чимээгүй багийн удас үргэлжлүүлээд байлдаад хэлж байгаа. За ихний ног Драко эдэ гүүцгээд авсан тэр дорно. Трейдэнд Тамирашко ороод ирсэн. За зүрүүлээд чимээгүй багийн толч унаас нь хоёр талда нэлен трейдтэй байлдаан дэр пүү тэнд бүр хоёр дараалаад дрим багийн хоёр толч нэг зэрэг хоёр өөр сквадаас буудаад пүү за одоо юу ч дрим багаас Тамирашка ганцаараа үлдэж байна. Спешиал модны алба болчихж байгаа. За ихтэй дүүл аваад чимээгүй багийг 15 дугаар байранд унгааснаар дрим багийнд хоёр сквадыг нэг зэрэг унгаасан ч гэсэн тэгээ нэгэн зэрэгч байх хэрэгтэй. Ергээд амжилтлаар унгаасан ч гэсэн ардаас багийнхаа 2-3 тоолчгийг түрүүний яг сүүлийн сквадны байлдаан дээрээс алдчихлаа. Заар нэний ардаас бол нэмэгдээд сүүлийн сквад Ski Sport-оос нэмэгдэж орж ирж байгаа. За орж ирээд түрүү дрим багийн сүүлийн тоолчгийг унгаач чадах юм болол дрим багийнд 14-дүгээр байранд ороод унах магадлалт маш өндөр байна. Таахын дэс анооны мэдээлэл хор танилцуулаад яг ямар ямар баг хийвд бол ер нь хэдэн оноотой яаж авч байгааг таахын бас хараарай. Заски спорт а ер нь бол бадрахыг алдаагүй байсан бол нэлен цэвэрхэн гарч ирэх байсан. Одоо тойргийн төвөгт IMG за анхны тойргийн төвд төрөөсөн тийм нүви багуудаас тойргийн төв эзэлж байна. Тэгэхээр IMG багт бол яг тойргийн төвийг нилээн хүчээр булаагаад авчиж байгаа. Гэхдээ 100 онс. Зяхи сайд. Нүви багийн тоглолч байна, онч байна. Да, хоёр тоглолчтой үлдсэн. IMG багийнд бас дахиад тоглолтын хэнтэй зомчлаа. За, иймэрхүү байдалтай байгаад байна. Хэцүү байна да. E18, ES2-оос гарсан. ES-игээ тэгрий гэж тоглолдог гэсэн. Тэгрийн хувьд одоо амдэрлээ одоо ер нь тагж PUBG тоглохгүй гэж магадгүй. E18 ч одоогийн Zeus Sport-ийн соо. Hype-д бол тарсан. Hype 2-т олцоос Asus Dami 2-оос Renewal-ийн бүрэлдэхүүнд ороод яг одоо Renewal дээр бол тоглож байгаа. Бүрэлдэхүүн нэлээдгүй өөрчлөгдсөн байгаа. Жасоск яг яраа руу дуугаа ачаа шиг. За нүви багийн сүүлийн тоглолт бабо. За ли. Тэд үед пүү шиг тэр дорн гүзэг ажлаа. Куртын хувьд бол бабаг улаалгад алдчихсан. 2-1-ээр та харьцаатай. IMG багийн 2 тоглогч, нүви багийн сүүлийн тоглолчтой дүүл. За эхэлж байна да. Таскузи багийн сүүлийн тоглолчийн хувьд бол ски баг төр ороод. Оо, за тийслэс. Сүүлийн тоотчийг нүви багийнхаас ургасанаар нүви багийнд 12 дугаар байранд
За 11 багийн 33 тоолчтой дараачийн 3 дахь дөрөв Рансинг багта өрсөлдөж байгаа Зипс Спортивд одоогийн 3 дахь дөрөгийн төвийг эзэлж байгаа юм байна. Ямар ч Зипс Спортивд болол энэ тоглолтыг хэрэв чек гэдэх юм бол Рансингта яг чекин дээр нь төлөө дараачийн тоглолтын дээр болол өрсөлдөх бах. Мэдээж кил бол нэлээ их одоо хэрэгтэй. Зипс Спортивд өрсөлдөж гэсэн тэрийг мэдчихэж байгаа болоод Зис спорт али. Ай я я я. Хоёр килт явж байна гэдэг ч бас тайжгүй шүү. Ононы мэдээлэл дээр таахан Rising Gift хэдэн килтээ. А Зис спорт Gift хэдэн килтээ явж байгааг сарах боломжтой байгаа. Мазала баг скелод ганцаараа үлдчихжээ бас. За Винтигийн хоёр тоолчосыг ардаас нь орж ирж байгаа. Баг эндэрэс унгаа бол за унгаас нь нар. Мазала баг 11 дүр өрөнд. Эмити баг Gift ямар ч тааж хоёр килт гараад ирсэн. Ренел Gift одоо энэ тоглолтыг нэлээд сейф тоглож байна доо. Захалтсан. Өнгөрсөн тоглолтууд дээр бас нэлээд ууртай мөргөж байлд адсан болол энэ удаад та болол нилэн сейф үзэлцчихээн дөрөвч дор гарч иж багуудын дараач өрөтөш эхлэн зя давхраас дөрөвч дорыг аарай те ямархуу дорыг гарч тоглогч нарыг мань одоо гайхшруулдаг бол доо Ой, Султанжей. Зивс спорт тоглогч. Я за дангаа дөрөвт дөрөв Зивс спорт руу татаг. Renewal Gaming, Rising, Ski Sport. За одоо харагч байгаа Elders багууд бүгд торог болсон. Торог уу тоглоход бүгд. Үнтгэн байна яг үнийг хэлэхэд. Нилийн чанга байна. За одоо харъя. Оо, өртөшн дэр чи яасан юг бодож байна. Скинэс одоо яг ямар хуу тоглохоос хийгээдээ. Димарууд ой, будкаг нилээ таглаад байна. Тэр чанаас баг будкагийн машин дэлбэрчсэн. Унгаач хан болвол бас юугүйдээ. Ски спортос виник элдерс багаас унгааж байгаа болвол за будкаг Ренел Гэмгаас унгаастаар яг одоо бол тоглолтын цааш нь скин багаас аг гэсэн тоглож ганцаараа үргэлжлүүлэхээр болж байгаа. Аа, дөрөвт дөрөвт ядаж 10 баг багтаад ороод ирвэл бас өөр дөр нь бол Тарод бол нэлээ олон баг захалж орж иржээ. Нэлдерс багийн ардаараа харин Renewal Gaming орж ирж байгаа. Зарын үлээс дайрчлаа да. Элдерс баг. Ренелевд олол одоо бас нилээн. Энэ тоглолтын чекин дээр дараачийн тоглолтын чекин гэхгүй бол ер нь 2-р байр нилээн өнтгөн байгаа. Тэгэхээр одоо ядчих өөрсдийн байгаа байрлыг хадгалж үлдэхгүй бол бас юу гэж магадгүй болов. Одоо нийт оноогоор Ренел Гамингийнд 3-р байранд тавьж байгаа. Нэг чекин гэдэг нэртэй. 4-р байранд нь тим Orclus багийн хэвж байгаа бол 5-р байранд Discusi багийнх нь нийтдээ одоогийн 5 чек хийдсэн баг бол Яг одоо өрсөлдчих. За, Африкийн флаг. Бүтээлтлөө 6 акста юм ха шүршээд ихний ног. Трейдэн дээр дайми. За, зүрүүлээ дунгааж байгаа Four Monsters, Astrozyg аль айланда нэлээд трейдтэй байлаанууд гэж. Дайми. Багийн сүүлийн тоглогч. Баруун талаас 2 тоглогч, зүүн талаас 2 тоглогч юм. Ер нь бол өөр дээр нэлээд том ачаал ирж байгаа. За, сүүлийн моментиг Zeus Sport-ос хич Renewal Gaming багийг 10 дугаар байранд оруулснаар 9 багийн байлдаан Elders багийн тоглолтын үед ямар ч тоглолтыг 3-аар өргөжлүүлэхээр болсон. Zeus Sport Chicken-д бол дэлхийн арга. Rising Gift одоор л амжирж байгаа. Гол нь тоглолтын хинт байлдаж явахаас илүү тоглолтын төгсгөлдөө амд явахаас нь баг илүү сайн багш байна да. За Ski Sport-ийн сүүлийн тоглолтч гэсэн уснаар нийтдээ 8 баг үлдчихэн. MT болон Discus багийн байлдаануудыг бол яг энэ дөр хамтдаа харна. Уу, за нэлээд удаан түвэл.
Гэтэ бол Kinexis дүүл авч, Brax Chair дүүл авал одоо энэ дэр Discussed баг 8 дугаар байранд ороод унах гээд байна. За арайчгүй юм байна. Дахиад 2 тоглож байгаа юм байна Discussed багаас. Яг нь худлаа гэж ярьдаг энэ башинг 2 давхард бол Miraculous үлээгээ сууж байгаа. Чимиг өхөн. Гарч ирэх юм бол унах гээд байна. Аксив та шиг нэг тавар байшин дээр тоглож чадахгүй удаад байгаа. Хоёрт багийн хувьд бол хоёулаа дахиад тойрогд орч чадаагүй. Тойрогийн хувьд бол Rising Sensation Sport одоогийн Inspire баг дээр байгаа бол Kinexis болон төрж гарч ирээд Miracle-ыг нь гагаад. За Discussed багийн хувьд бас нэгэн шиг өөр ярьцаа та. Хүний даваа тим MNT баг дээр илүү. За хоёр багийн сүүлийн байлдаа нэг удаа арай. Апракс ч бас нэг эвгүй клатч малач хийдэг дээ. Тавлас үтрэ багаас бас чик хийдэд гараад ирэх гэж оролдож магадгүй. Юу н одоо чик хийсэн багаас гэлтгүй одоо чик идэгүү багууд ер нь идэх юм бол нэлээд сонирхолтой байгаа зүйлээ тоо. Бас сонирхолтой байж магадгүй. Ямар чик идэгүү багаас гараад ирэх бас гоё. Spirit. Сиаторог бага нийт 3 баг одоогийн тавт тоорглоо. Zeus Sport-ос Flawless Victory багийг бас унгах боломжтой. Оо, Flushig. Машин дээрээс алгайчлаа. Flawless Victory тоотчиг. За, Sot тэнд Elders баг дээр барагдаад нокорчсон. Сүлтэнч бол яг дайрхан англиг нь хангалттай арч байгаа юм байна. Зүүн талаас харин Mofruder дүүл оо дахгүй гэдэг нэг юм. Хичүү хүн байна да. Mofruder баригдаагүй байгаа. Хоёр тал бив нэг хүлэгээ суугаад байна. Сайн л одоо одоо мофри. За энэ дээр сүлдэнжээ дээр унтсан. Trade Beach for Monsters үзүүлэх боломжгүй. Zeus Sportive сүүлийн моментэн дээр баг чек идэж магадгүй дээ. Энэ байдлаараа. Яа. Ононод өөрөө нилээ өгөтэй тань да. Энэ оноо яг яана гэдэг байна. Ладас Виктор баг MT багтай. За энэ дээр Фэригээс гарч ирсэн гүйжсэн толчгийг нь бол унгаагаад авч байгаа. Нийт гэл 6 килтэй бүр маш улан килэг эмти багас хийсэн байна. Төрөхөл ерөөсөө 2 дахь килээ гээд дөнгөж явжсэн баг. Одоо нийтдээ 6 килтэй болцсон. 6 дахь тойрогч одоо 6 багийн гол тагтагдчихж байгаа. Үндсэндээ Flatus Victor болон Team Elders багуд хэвд үндсэн 6 дахь тойргийн төвийг эзэлж байгаа бол тойрог дорог ганцхан баг байна. Inspire баг ганцаараа дан ганц тойрог дор чадаагүй. За ингээд Inspire баг хэвд бас яг ямархуу тоглолтыг хийж гарч ирэхүү. Яах вэ их үед хамт таар. Spire. Хил багч та нэг хэсэг. Милукиг хил баа. Нилээ олон нэртэй хүмүүс эс чинь ямартач. Аа тийм анивийн нэртэй те. Тэ хандрах сандрах гэсэн. Тэ анивийн нэртэй хүмүүс их байдгүй шин Spire дээр. 3 сам живэл. Тэ санааг болов. Машинтай машин гацаад гүүхэс өр аргагүй байдал төрчихсөн. За энэ дэр замаас нь Ryzen гаас нэлээд өндөр киллийг за хийгээд хиллээд фастаас. Эхний нок. Кил уг унгаш. Inspire by Sega одоо тоглолтын цааш нь хойл өргөжлүүлж байгаа. За энийг хараа. Авчихаа та. Баран дараа гүүгээд байна. Сум дуусах юм а. Гэтэ кросс хандлалд өргөжлүүлж чадах боломжтой учраас нэг тийг цаанаа зугаад багц зүйл баг. Зүүн дараа гүйсэн ч баригдан баран дараа гүйсэн ч. Юу нь бол хангалттай Ryzen-ийн тоглолт одоо бол гараад ирж байна гэж ойлгож болж байгаа. За 2 дахь нок фастинг. Rising-ийн нийтгэл 3 килд гараад ирж байгаа.
Хөвж байгаа лайтер смартны гол бол утчихад байна. Нөгөө талд ч одоо энэ дөр Rising Team Sims багуудын байлдаа хэлж байгаа чуча хали. За энэ дөр Inspire багийн сүүлийн тоглолтыг Rising-аас амжилтлаар унгаснаар Inspire багийн 6 дугаар өрөнд за топ 5 багийн байлдаа одоо эхлэх гэж байна. 15 багийн 13-нд тоглогч юм байна. Эхлэхэд бэлэн болж байна да. Sims Sportive-д одоо Rising-тэй байлдаа хэлсэн Satoru Gojo-гийн Shaken дэр байгаа тоглолтч анзаарахгүйгээр Soul баглаж байгаа Soul гэнэ. Sims баглаа урагшлаад арчлаа. Яг дээр нь давхар болоод дроп онж идэв. Rising-ийн Toro Sims Sportive-ыг унгах орлоготой. За энэ дөр flank-д орж байгаа тоглолтч юу вэ? Хамгийн өндөр үүрэг оройлготой гэсэн түүс өөрөөр дүүглээ. За Rising-д гуруулаа трейдэн дээр Satoru Gojo сүлдэнжээ Soul-ыг хойлогоо ноклоо идсэн. За гэхдээ Zeus Wave-ийг одоо Rising-д 2-3 хацтай байлдаа үлдчихэж байгаа. Уур тоглож болохгүй. Zeus Wave аль болох олон smoke шидээд хамгаалалт үүсгэв. Хоёр тоглолчийг нь хоёулаа энэ байрал дээр болол дарчиж байгаа. Sog дараа сүлдэнжээ болол харамслаагаар унтсан. Дараачийн төрөг дахиад голлоо татагц Rising-ийн байлдааны энэ Zeus Sporting дүүэлтээ самттаар. Тэр зүүн талаар ерөөсө Zeus Wave-с анзаарахгүй байна. Satoru Gojo 3-т тоглолчийг ургаж магадгүй. Spider заали. Пү. Заали. Үрчлүүдэд намроныг пөө Satoru Gojo яа нэгэд baina. Zeus Sport-оос 3 дахь тоглолчийг нь унгаагаад. За ингээд Zeus Sport-ийн сүүлийн тоглолч болох Sobagийн үдс дүүэл үүсэж эхэлж байна да. Нэгэсрэг 3 арчтай байлдаа. За нөгөө Shaken дотор хүн. За Sogoс юм чи харин чучааг унгаагаад гэл н ороод. Үрчлүүдэд 2 дахь тоглолчтой дүү. Лади Satoru Gojo-г үдс. За байсангүй Satoru Gojo-гийн нэгэсрэг 4. Zeus Sport багийг 5 дахь байранд оруулж байгаа бол Eventive-д нөгөө тал Flawless Victory багийн сүүлийн хоёр тоглолчийн унгааснаар топ 3 багийн байлдаа үлдчихэж байна. Elders багийн сүүлийн тоглолчоор ч гэсэн нэлээд сейф гараад ирлээ. Хүний давтаа явж байгаа баг одоогор байхгүй. Rising Eventy багийн 2-2 тоглолчтой явж байгаа. Elders сейфд ганц тоглолчтой. 7 дахь төрөг дөр бол 3 squad юм байлдаа. Одоо яг сүүлийн момент дээр шийдэгдэх байх. Эмти оо скайтыг унгачлаа штэ. За Rising-ийн чекинд энэч баг талаар болоо Эмтиг гарч ирэх гээд штэ. Эмти эсгүй бол Rising-ийн Satoru Gojo-гийн клач үсгүй бол Elders-ийн Form Monster-ийн бас нэлээд сайн клач тоглолт гарч ирэх үү. Ер нь сүүлийн моментэн дээр л яг л нэг эвгүүтэх гээд байна да. Бүр нэг 3 4 лөө явж байгаа тийм баг бол байхгүй. Нэг тоглогчтой, хоёр тоглогчтой гэсэн хоёрхан анзын баг. Form Monster-осоос ганцаар үлдсэн гэд нэлээд сайн амдарч чадлаа. Ер нь Shaky-г чиглээгүү явцсан бас нэг талаас нь нэлээд Elders багийнхныг амдрахад их тус хүрэв. За кинекс кинек. Satoru Gojo Gojo я ян гэдэг нэ. Satoru Gojo за тэр Zeus Sport-ийн өдөөс ихний ног толсон шиг яг энэ тоглолтын эмтэй багт гаргаад хэрэгтэй. Satoru Gojo багт та чекин динер дөрөвт чекин динер идүүлэх үгүй юу? Тэ ерөөсөө өөрөөс нь маш том шалтгааллахын тоглолт үлдэж байна. Satoru Gojo. За ерөөдөр Renewal Gaming-ийн дасгалжуулагч коуч гэсэн баха. Ой, Kinex. Яа, Satoru Gojo-гийн өөрийнх нь тавт гэл багийнх нь 9-р гэл ороод ирлээ. За, Satoru Gojo унгаачжээ оргийн байдлаараа. Ямар олохгүй бол Kinex-ийн Splendor унгаач магадгүй. За, өргөжлүүлээд Eventy баг дээр нэг эсрэг хоёр сүүлийн нэг эсрэг нэг юм байлаа. Elders баг дээр үлдчихэн. Гурын толгой антастай тоглогч. Formonster
Иймэрхүү байдлаар Rising-ийн тоглогч дээр дүүл аваад дуусах уу эсвэл Rising-ийн дөрөв дэх chicken dinner-ийн дээр тоглолтыг тэр чигээрээ тэргүүлэх үү гэдэг л үлд чинь. Хэрэв энэ тоглолтыг chicken dinner-ийн дээр идчихвэл Rising-ийн энэ баг нэгдүгээр байрыг булаагаад авч байгаа гэсэн үг. Сатраг очоо, Арда баг үлэн чинь сонсохгүй байгаад For Monster. За, унгаацсан да. Төрүүлээ удчлаа. Сатраг очоо. Сатраг очоо. Сатраг очоо. За Rising chicken dinner гараад ирлээ. Сатор огооч. Ганцаараа үлдчихэд хоёр өөр squadтай, бүр гурван өөр squadтай байл та. За ураалаа ичлээ штэ Сатор огооч. Ян гээд байна Сатор огооч. Ч дураллаа ичл. За ингээ Rising нийтдээ дөрван chicken dinner идэ гараад ирлээ. Rising, Rising, Rising өөр зогсоох баг алга. За ингээд задчтай 9 усны дараа хэдүүл өнөөдрийн сүүлийн тоглолт болох 5 дахь тоглолт руу орцгоо. За төрөлөө төрөө баяр та.
Thank you.
За тэгээд MNPL off season өнөөдрийн сүүлийн тоглолт эхлэхэд бэлэн болсон байна. За ямар ч тач нийт тоглолтын байдлаар дөрوн чикен динертэйг Rising баг тэргүүллийг өөрсдийн хадалд оруулсан. За ингээд сүүлийн тоглолтыг ямар багаас 2 дугаар байр, 3 дугаар байрыг, 4 дугаар байрыг авах вэ гэдгийг хамтдаа арцгаа ингээд сүүлийн тоглолт руугаа орцгоё. За онооны мэдээллийг тав хүн YouTube-ийн линк хэсэг дээр коммент хэсэг дээр байгаа тэр линк руу ороод онооны мэдээллийг аваа. Авах боломж бол хангалттай байгаа шүү. За ингээд сүүлийн тоглолтын буулт маань яг яаж дуусах нь вэ? Багууд маань яаж явах вэ? Хамтдаа харъя та. Зиотроп чим бол одоо энэ дөр Джордж дөр баг баг. Үй АМЖ-ийн стрим багтаа ам Джордж ууж ийн хөө. Чит ямар сонир болтыг сонгоо буцсан юм бэ. За Лимур онжин Клинтина дээр. Нэгсэр болоод яг хоёр багийн байлдан дөр тэмдрийн багийн сүнэг давтаа одоо байлтар болж байгаа. Оо Клинтина дээвэр дэрш Лимурыг бол олооч буухт нунгаагаад авцсан юм байна. Зяарг болж тараад шууд дусаад дуусах юм. Сяйцаа энэ удаад бас яг ямархуу дүүлж багийнхныгаас нэлен дэшүү татаж гаргаж өрхөд сонирхолтой байна да. За тэн зүс спортоос чимэгүү багийн тоолч үлтий яг унгагаад Inspire багийн толчгийг. За энэ дээр чинь Zeus Sport-ос хоёр өөр squad-тай хамт дууцсан юм байна та. Тийм байна шүү дээ. Сэрн дээр 3 багийн бол. Пүү. Дойр дараагүй юм болт. Яа, хоёр талаасаа зэрэгэл байлгаан дээ. Zeus. Өөрсдөнтэй хамт тоосон толчч байгаа унгацсан юм байна. Чимэг багийн 3 толчч бас баруун дараа дайрвал Zeus дээр тулах гэдэг. Одоо л харъя байл даа. За, хийх нь Сүлтэнч. Чимгүү багаас тоглолтыг одоо дахиад снайпаас санаа Inspire баг дээр үнсэн Special багнаас ганцаараа. За ингэ чимгүү багийн сүүлийн тоглолтчоос яаж төлөвлөх вэ? Ой, таг, ой. Яах нь гэдэг наа. Стайвер таг орчирч. Зүсэвд одоо ер нь яг өөрийнхөө байрыг хамгаалж үлдэх тал дээр жоохон үдсэн дээр хомрох тоглолтуудын одоо байдлаар чиг идэж чадаагүй кейсэл идсэн багуудаас идчих юм бол зүсэвд бас яг өөрсдийн байгаа байр суулаа алдаж бас магадгүй бол. За энэ дээр харин тийм дрим бол АМЖ багийн байлдаанууд ботмент дээр энэ удаадаа яг хэллээ дээ. Клим дрим багаас АМЖ лөө дайрчсан одоогийн байдлаар бол АМЖ-ийн тоглолтыг за Ицо ганцаар өөрчлөлтөөр олж байгаа юм байна. Ицо гэвтийг одоо Дрим багийн 3 толч орж иж байгаа апартмент дээр хамгаалаад үлдсэн. Оо, за энэ чинь компенсатортой босоо бариултаа гэдэг чинь ер нь дүүлүүд нилэн их сайн авч магадгүй шүү дээ. За, ихний ног 421-ийг ногцсон. 141-ийг уучлаарай.
Харинтай гоо төгөл. За авид төгөл ороод ирлээ дээ. Зой зой зой. 20 шиг 2. 20 шиг 1. Нэг шиг 1 юм уу? Үу тий биш дээ. Этна ганцаар үлдсэн. Шаду шуурыг алидиныг үүсээсэн юм байна. За Климтенаг бариад авах юм бол бас тэрийн баг авд хойлоо болоод авч мал. Та шууд хүнлүүгээгүйгээ. За хоёр талд 2-ийн шиг 2 байлдах нэ. Zeus-с Inspire багийнх нэг давхар буудаад хэлсэн. Zeus-ийн цэвэрний дээр дүүл аваад гарах магадлал маш өндөр байгаа. За дүнөө орчлаа да. За Zeus-ийн спорт Inspire багийг 17-р байранд унгаас нь Inspire багийн хувьд ямар тач нэлээд харамсалтай. Нэг 10 тоглолтоос баг 4 тоглолтын нэрт унч байчих. Эцэг тусныг харчлаа. Smoke-ноос spread-д хийсэн нীলэн улаалгад авчихсан. Өөр яг нээд атаагүйсэн бол агтаас нь оклох боломжтой байсан гэдэг. Аа, яцш нилээ хүчтэй үзэж юм да. Аяга нэг эсрэг хоёр. Климтинаат л бүр нилээ харамсалтай унцлаа да. Оо, зашки амжилтаа. Этнаг унааж байгаа бол Dream Bug-ийн 16 дахь байранд ороо. За сүүлийн тоглолтод нилээрт унснаар тоглолтын зочны өргөжлөх боломжгүй болж байгаа юм байна. За ингээд юмсан AMG Bug-ийн ямар ч техник сквад дээр дүүл аваад үлдсэн 15 багийн байлдаан. Одоо бол Fairbird дээр Mazala болон Nui багийн байлдаануудаар яг одоо өргөжилж байгаа. Hot Remix. За Baron Flank-ийн эхний тоглолч унгацсан. Яа Hot Remix ч нилээ хүчтэй үзэж байна да. Ер нь бол нилээ чанга байна ялтчихв. Үнэхээр чанга. За тэр скелот пик одоос нийлж байгаа бабо хүчээр авч байгаа. Нүү ягийн соск. За трейд байх хэвээр. Тулаад ирсэн байшин тэр. Ээ цонхтой скелот анзаарангүй. За шууд хэч чоттод ороод ирж штэ. Хүний дор тэмцүүл авчихсан. Free fire. За соскив дарахын сайд энэ дэр дүүл авчихсан. Пико дулаацсан байгаа. Сум дуусчин. Димар тэр. За соскос сүүлийн моментиг гаргаж ирснээр Мазала баг 15 дугаар байранд ороод No way баг ирд. За түүлд аваад гараад ирлээ. Соскин клаш тоглолт гой гараад ирж байна. За ингэснээр тоглолтын болоо цааш нүви баг хэв тойло өргөжлүүлж байгаа бол Zeus Sport чимээгүй багт. Ирэхэд унгаснаар. За Zeus Sport 2 сквадыг суурны дээр 7 килтэй гараад ирлээ. Явнгаагад. За 13 багийн байлдаа ихний тойрог дээр тойргийн төв дээр авж байгаа Squeezy баг дээр камера шилжүүлээ. За Rene Hulk Gaming хэв дахиад бас тоглолтыг энэ удаа 3-аа өргөжлүүлж байгаа гэж болоо ярьж ирсэн. Яскузит. Торгийн төв дээр байна уу? За онооноо хэдүүлээс яг давхар дахиад нэг хараа танилцаад үзье. Да онооны байдлаас нэлээд өөр явж гарч ирсэн. Нилээ хадлах хөлт багш өсөж оноо. Сүүл харахад бол
Заторгийн төв дээр одоо Oracle-с баг гэх юм уу? Ямар тач Squeeze Renewal Gaming Oracle-с за тэгээд тажиуд явж байгаа нэмэлтээр болоод энд байгаа. Тийм Esaud-ийг өгсөн баг Торгийн төв дээр нэлээд амжилттай ороод ирсэн байгаа. За хоёр дахь төрөөр гарахад 25 секунд туу. Ямар тач дараачийн төрөөр гарч байгаа. Багуудын Retention Торг өөрөө яаж татагдах нь хамтдаа арай. За ямар тач Oracle-с баг 4 дугаар байранд дэрвж байгаа юм байна. Squeeze багийн тоолтыг чек гэдэг юм бол ерөөхдөө 3 дугаар байрыг Renewal Oracle-с 3-аас аль нэг чек гэдэг юм бол 3 дугаар байрна. Ямар тач очиж авах юм байна. Өрийн сүүлийн тоглолтын дээр байранд тавьж байгаа багуудаас бүгд ер нь болоо чек гэдэг нилээн зорх хэрэгтэй л болоод хэлж байна да. Аль болох ер нь бол хичээгээд чикний динерийн төлөө л ер нь бол хүч үзэх хэрэгтэй болчихж байна. Занга хоёр дахь торог пүү хойшоо шууд наашаага. MNT баг дээр торог татагдчихлаа. MNT баг хэвд энэ тоглолт. За ерөнхийдөө энэ тоглолтын чикний динер идэх юм бол 4 дугаар байрыг булаагаад авч ясмаа гэдэг. Кил нь бодогдоод ерөөхдөө MT багийнхын хувьд чиг иднэ гэдэг чинь кил нилээс айх юм бол 4 дугаар байранд бас байранд ороод үлдэж магадгүй баха. Ямар тач тоглолтуудыг хараад. Сүүлийн тоглолтууд. Ямтыг энэ хажууд л скинэс болж байна. Партын бүрүүд ороод ирсэн. Кинексэс ихний ног V-ийг салгаажлаа. Урдуур нийлгүүгээ кроссжсэн тоглолчиг. Ямар ч асуудалгүй мтигээс унгаад авчиж шít. Аа. За нийт хоёр дараалаад одоо өнөөдрийн үед бол хоёр чиг ийдсэн Ryzen баг яваад харагдчихна. Чучаа Skyton Fastator-ог оч огсон тоглолч нартаа. Үнэхээр алж байна да алж байна яах вэ? Өчигдөр хоёр тоглолтыг чиг гинцсэн. Өнөөдөр хоёр тоглолтыг давхар чиг гинтлээ. Сүүлийн тоглолтыг бол аль багаас чиг гинтгүү гэдэг нэлээд сонирхолтой байна. Торгийн дав байдал гэдэг бол багдуд маш том чухал зүйл. Жаамтда дараачийн 3-р төрхийг бас харъя та. Одоо энэ дөр бол баг дээр ретушн давхт зээс авдаг багаас 2 тоолчийг нь Oracle-с сунгаагаад ардаас нь шууд Easy-лээс машин төвөг авчиж байгаа. Аа энэ л ууртай байна да. За ер Oracle-с баг гэвд kill за арайч хүрхгүй юм байна. Renewal Gaming гэвд kill хийх өндөр байгаа учраас 3 дугаар байранда 1 chicken дээртэй ч гэсэн одоо үртэл тэргүүлж байгаа. За гэхдээ Oracle-с юм Squeeze багуудаас chicken дээр гараад ирвэл бас өөр шүү ер нь бол Кил бол нилээ сайн байна богд. Я 3-т дөрөг дахиад наашгаа шүү. Rising дөр төвтэй. За нэг бол урагшаа Zeus Rising руу гараад нэг бол урагшаа apartment дээр дуустдаг төрөг үеч магадгүй байж болоо даа л гэж бодож байна. Apart дуустдаг төрөг бол бас нэлээд явталтай шүү. Төрөг төрөг хүртэл хүлээх боломжтой. Нэлээд багууд ивд амьдардаг та. Одоогоор 13 баг бол амд явж байгаа. 4-т төрөг бол гайгүй. 5-т төрөгөөс хавлаа л нэлээд амьдрал үзэндээ. Ганц таг. Нэлээд улаалгаад авч юм шиг.
Анжи зарааш апартлуу мөрөх ордлого шики машин дээрээсээ тааглаад байна мартер стил. За тэр орд маш олон багуудын байлдаа нэгэн зэрэг болоод эхэлчихлээ. За яг одоогийн уулан дээр болоод Squish жоод Elders багийн байлдаа эхэлсэн 70 ноктой. Афригэд баруун талын англиг хараа сууж байгаа. Squish баг өдөөс болоод дүүл. Зааг гүнжүүлээ гүнжүүл пүүч ямар ийг таглаж байна. Four monster болоод авчээ. Нөгөө талд болоод багийн трейдер дэр зүгээр 400 арга ургаадсан пүү мофи наандыг унгаагаад Squish баг шиг одоо тоглолтыг бол хоёр тоглож үргэлжлүүлэхээр олж байгаа. Хоёр эсрэг өөр ярч та. Maskev таарын энэ дэр flank-д орж байгаа мофиг унгаач бол бас ийгөө. Хөлийн чийг сонсцсон. Баруун талд нь бол байгаа гэдэг мэдчихлээ. Афригаас. Зам сам шүү дээ. Зяйс авдаг баг, Orgless баг дээр бүтэн уснаар 13 дугаар байранд ороод толгоос авчихж байгаа. За гүмжүүд айли. Түр мофри. Залайчлаа да энэ дэр. Хоёр толч эксклузив багаас унгаагаад 3 ч юм ороо баг. Эксклузив багаас наган дэ ганцаар үлдэж байна. Йоо, занэд орч ирээ 420 гүйцээсэн. Гүнжүүлээ ганцаар. Хоёрдоо болол буцаад Elders баг хүний даваат олчиж байгаа. Мофригвд одоо яг сүлийн Squish баг хоёрдоо олж байгаа жанрыг хамтдаа арья. Торгийн төвд дээр бол одоо Renewal Gaming Zeus баг гэдэг байлдаа мас энэ дэр гарч ирж байгаа. За, Actinog Mofri. Пүү, за тэр оронд хорвийн дотор Squish баг сүлийн хоёрдоо олчиж унгаагаад. За, Squish баг 12 дуу байранд ороод Elders баг дээр дүүл алдаа дунжин. За, шууд гэж хэлдэг байрал дээр Zeus Sport болоод Renewal багийн 1-3 харьцаатай байлдаа хэлж байгаа. За, ууг нь Sverne-ээс 7 килтэй гарч ирсэн баг ярд бол яг энэ байрал дээр Renewal Gaming дээр бол дунж байна да. Ямар аяр тайм флогт гараа түрүүэр үлээ. За, аргаснаар Team Zeus Sport 11-р байранд ороод за, чиг хэлж чадлгүйгээр бол ямар ч 2-р байранд баталгаатай үлдэж байна да. За, ихтэй бас болоогүй. Одоо нийт байранд явж байгаа багуудаас Orgless Renewal Gaming-ийн хамт явж байгаа. Тэгэхээр бол одоо сарай да. Ямар хүү байдлаар яаж явах нь вэ? Дөрөвт төрөгд 10 баг үлдсэн. Торг урагшлаа дахиад апартлууд татагдсан. Апартмент дээр одоо 3 баг бүлэгээ сууж байгаа. MT, Skin, AMG гэсэн баг. Нилээ юу бодчих шиг байна да. Зянит оноогороо Flawless Victory ерөөс ямар ч гэдэг явж байгаа. Нит оноогороо Rising Wave-аас одоо нилээн савж байгаа шүү дээ. Одоо өнөөдрийн сүүлийн тоглолт. Нийт 10-т тоглолт маань явагдчихна. Аа, бас нилээн хадлын удалттай байна шүү. Discussed багийн тооцоо юм бэ. Тайстаас онцсон Rising Zali. Rising гэдэг Discussed баг Renewal Gaming-тай Protection дээр тарлчих. За, өнөх тоглолтын үед Discussed баг Renewal Gaming-ийн үедээс 2-3 дуурайчтай дүүлэгэд гараад ирж ирсэн юм баг. Заа, сурцын үед сүүдийн тооцоог мөргөж унгааснаар Renewal Gaming-ийн нийтгэл 5 килтэй. Дамигэр дарын тохирчихсан байна да. Урдаас энэ дөр бол Elders дээр бодлооч магадгүй юм байл дэрэг юм байна. Зям чинь дугуй хаг.
Оо. Авт төрөгч ямар гүнзгий наш апарт лөвтөнд татагдчих вэ? АМЖ баг тоглолтоос хасагдсан байна. Харамсалтай. Нилийн буудаад сайрн. Бах болчих. Zorglus Renewal Gaming 2 байранд явж байгаа баг хоёул аймд байна да. Одоо эндээс ч сүүлийн тоглолт. Ямар нэг өөр багаас ч гэнтэй бол бас юу гээ. Сайтс ёо маар зурхтай юм тий. Апартын байрлал болоор нь байж одоороо шүү. Ямар хэр зурхтай юм бэ? Оо, мафри за форварс тус мөрөг айц шүү. Жиг батлахч болсон. Одоо энэ дэр хийлэг хүчих юм бол за тэгээд юу нэвэл битүү тий. Орж ирэх хөхи баар төшин дээрээсээ бодуулаад унтсан. Элдерсс тоолтын зашин хойл үргэлжлүүлж байгаа. Ай я я я. Тат дөрөг дөр нийтдээ 8 багийн хооронд бол ийм асуудал гарлаа шүү дээ. За тэнд Renewal Gaming team үу Rising-ийн байлдан дээр Сатор гоож даамиг унгаага. За энэ дээр бүр Сатор гоожгийн гой тоглолт. Renewal Gaming багийг 8 дугаар байранд оруулаад 7 багийн хооронд олчд үлдсэн. Skyten Сатор гоожгийн нийтдээ 3 килтэй явж байна. Салаачлаа та. Rising дээрний дөрөвний байлдан дээрээс нэг тоглолтчаа л да. Тоглолтын зөвшөөрөл хойл өргөжлөөх бас. За MT-гээс чекин дээр эдэндээ л гэж орж ирээд байна да. Ер нь бол. Минти баг маань 3 килтэй. Flawless Victor бас тойргийн төвдөр дараач юм. Яг 6-р тойрог дор орж ирж магадгүй. За тойргийн давааг л хараад байтал. Skis Sports одоогийн өөрсдийн баг апартмент дээр одоо хүртэл байгаа. Нөөвий багийн сүүлийн 2-р тоолч амьдарч байгаа гэж. За дараачийн тойрог дор пүү. Бараг Flawless Victor багийн 6-р тойрог дор ер нь төвдөө тойрог гараад ирлээ. Rising Gift. Тэ Elders баг дээр баг апарт алдаж магадгүй. Сат Elders-с алдаж магадгүй. Сатрог гоож ток мэдчихэж байгаа штэ. Чи ганцаар үлдчих. Яаж клач хийдэг вүлээ. За альний сатрог гоож өхтний ног. Оо ч туу. За хоёр дахь ног. За байсангүй улаалгаа алдчихлаа. Rising бага Skyte ганцаар MT багаас ч гэсэн энэ дээр бол нэмэгдээд Oracle-с багийнх нь буудаад хэлж байна. За энд бол тийм нүви багийн сүүлийн тоглож Arcade-с ёо то 6 дахь тойроглог rotation-д орж ирж байгаа. 7 багийн 19-нд олдчихтой. Үй. 3 хичвэт олдчихтой. Аги. Ямар юу бодож байна. За Rising-ийн сүүлийн тоглолчийг Oracle-с багаас унгаснаар 7 дахь килээснэр Rising Gift. За ямар тач 1 дүгээр өөрө батлахаас баталгаатай авцсан. Rising-аас одоо болоод төрөөсөө хараад л суугаас өөр оо хийх юм байхгүй шүү. Тэр яг үнэ хэл. Дөрөв чиг гин
энэ тоглолтыг чикендээ ч гарах тийм одоо баг бол одоо байхгүй. Хоёр чикендээ явж байгаа баг энэ тоглолтыг чикенд л гээд гурав чикетэ бол өсрөл хоёр дуур байраа авах шүүд. Авах гэж ордон шүүд. Тэгэхээр нүлэн ер нь яг байшингийн яг талаас авах юм бол ер нь нүлэн амглан байж болно гэсэн. Өмнөх тоглолтын хэрэв чикендээ байсан бол бас итгэдэг байж магадгүй байсан. Гэхдээ Zeus Sport-ийн үед аль хэдийн тоглолтоос хасагдчихсан. Тэгээ дөрөв чекинд энерт явж байгаа болохоор тайван байгаарэ. За ингээд апартаас гарч ирэх нийтдээ 5 багийн байлдаануудыг хараад сүүлийн мөчүүд аль багаас чек идэхгүй гэдгийг бас давхраарэ. Сайн мартир. Эмити багаас No Way багийн сүүлийн тоолч юунгаагаа 5 багийн байлдаан. Дараа чинь 7 дотор гарахад тун ойрхон болсон байна. За 7 доторгийн хамт таарэ. За, Flawless Victory Bugs хэцүүхэн төрөнгө тусаа гарлаа да. Apartment дээр байгаа багуудаас гэвэл Limited-ийн хувьд Part дээр үлдээд Rising болон Rising Elders болон Skin гэсэн хоёр баг төрөнгө тусаа хөөгч. Оо ото. Оркелсийн тоглож байгаа клачлаа. Дүн сквадаар аим. Дизелевтээ суулаасаа бод жүрхгүй бол ер нь л Оркелсийн эцүүдх гээд л байна да. Сүүлийн яг өчүүд Флаудлас Виктори багаас 3 л аваага. Торик доолоо Шакара нэг Корлад орчихсон. Ер нь эцүүх харагдчихна. Машин байгаа бол Оо, Юсаки ривриг унгаагаад. За, тредтэй байлдаанууд олж байгаа. Артлын дугуй нь бол хагарчихсан юм машиныхан. Гэтэ зүгүр. Айгу. Аа, форумстор шууд арахтаад эхэлсэн. Elders багийн компаунд л эсрэгээр одоо энэ дэр шууд скин багаас дараад эхэлж байна. Будка Бадар хаагийн уруу. За, смокын дундстаа уур нилээ гацж байна да. Гацалт эсрэг байна да, ярисаа одоо. За, ихний толч формостро ямар юу удд юм бэ? Дахиад ихний толчыг үүчээд Мафиос хоёр дахь толчыг шатан дээрээс нь трейд чинь гагаад. Зарис Энгстер скин спорт бас яг одоо ганц толч хаагийн үлдчихэж байна. Энд үүлийг хамтдаа арай. Яаж тоглох нь вэ? Хилүүдээ гүйцээгээд аа. Нөгөө тал нь бол Orclessive буудуулаад хилдсэн байгаа. Аг нөгөө тал руу орж ирсэн. За, Active Spray Four Monster-ыг унгаагаад Mafrote-ийн сүүлийн дүүл агийг харай. Англ авч байсан. За, Nestor-г хоёр клач, Elders Bug 5 дахь өрөнд Skin Bug-ийвд ямар ч тач топ 4 дөө багтаад. За, сүүлийн 4 багийн байлдаан дээр хүний давтаа явж байгаа баг бол Limited бол Orcless богд байгаа. За, энэ тоглолтыг харай. Яанаа. Эмтгээс энэ тоглолтыг гараад ирвэл ерөнхийдөө нэлээд дэжлэн дээ. Сефлатус өгдрийг торгоос гарахаас өөр арга байхгүй. Эмнти торгийн гой байрал дээрээс Орклес бас таг төрөггүй яа. За, эмнтигийн чикен нэг харах юм шив үстэ хэдүүлээ одоо. Гол нь эмнтигийн чикен, эмнтигийн килл Орклес багийн гүцхүү гэдэг дээр л нэлээд хүндэн байна да. Хитэн килл тавьж байгаа. 4 килл Орклес сейвд олж яа. Хитцүүхэд харагдчихээн да. Энэ тоглолтыг эмнтигийн чик гэсэн ч гэсэн Орклес дээр киллэрээ даруулж магадгүй. Зандер үржтүүдээ Flawless Victory багийн хажуудлаас нь унгах юм бол бас юу. За, ихний нэг Flocky төлөвшө хилдсэн байгаа. Тижэл унгах юм болвол за, төвлөдөр тижэлийг унгаагаад. Яг Smoke-ны голд бол төлөвшө хилдсэн байгаа. Smoke-тос үнэ барих орлого юм. Эмнтигээс тавар бол англ хараа буудаад байгаа. Уг нь өөрснөр нилээд харагдах юм байна. Smoke-ло дахин үнэ өрчсөн. Аа, төвлөдөр зарааш Oracle-с л гал нэгэд Flocky-г унгааж байгаа. Easy Left-ийн мэдээлэл мэдтсэн байна.
Смок байхгүй. За Easy Left манд ер нь ч удаа өгцсөн үү гэж орж ирээд байна та. Дитэ бол юм яа хамгийн буудаад дуусчихсан байгаа гэдэг. За гур өгстэй. Брилиг хамтдаа харъя. Да гэсэн Мартир Юзакиг уун гацсан. Flawless Victor баг буцаад 3-ол олчиж байгаа. Голны энэ дээр Димаргу болохоор Easy Left-тэй сүүлд чигний анхааралтай байгадах шаардлагагүй. За нээ чидчихэж байгаа байна тэрлүүн. За энэ нэд гоё урах юм бол Team MNT баг тоглолтоос хасагдана гэсэн нээ цаашаа давцсан. Хоёрт нэгчсэн фейлдэж байгаа молли. Наад нь бол дөрөлт олц тулаад ороод ирсэн юм идж байгаа. Flawless Victor Skin Sport-ос Orlist багийн хоёр толч уун гацсан. Easy Left багийнхаас ганцаараа 2 биш 3 толч уун гаад Easy Left ганцаар үдчихэж байгаа. Сүүлд тойрог дээр дөрван багийн байлдаа. Өндрөөс уунад Мартин заад үүлээ. Orlist багийнхаа алдсан нар MNT багийг 6 килтэй гараад ирж байгаа. Одоо энэ дөр Flawless Victor багийн унах юм бол нэлээд өндөр килтэй гараад ирж магадгүй. За энэ дөр 8 кил ороод ирж байна. За Stuck Kill-ийг нь гэсэн чинь зооны гадаа юм орсоор нийт 8 килтэйгээр MNT баг нэлээд гайвуу килтэй гарч ирээ. Сүүлийн толчийг давхар унагаас тэр MNT багийн 5 дахь тоглолтын буюу сүүлийн тоглолтын chicken dinner-ийг апартийн байрал дээрээс эдснээр за одоо оноо хэдүүлээ. Эсвэл хугацааны дараа хамтдаа сонсцгоё. Ямар баг маань ялах нь вэ? Яа, бүр яан гэдэг ээ наа. За шууд дүрөглүүлээд оноо гарцгаая. Аа тэгэхээр Racing Gift үнээр сайн тоглолтыг одоо хитэс нахвалаа төгсөл хүртэл тоглолоо. Үнээр сайн тоглолтыг үзүүллээ. За энэ дэр ононууд маань одоо Orgless баг MNT-ийн хооронд л өрсөлдөө гарч ирж байгаа да. Зяаноо хамтдаа харъя та. Ерөөхдөө ямархуу байдалтай яаж оноо гарч ирсэн бол. Дэжсэг үндсэн сайт руу орохын тулд 2 минут гарантай юу нь бол илүү хүлээх шаардлагатай болдог. Тэгжиж үндсэн онооны сайттаа бол яг ID нь орж ирээд тэрийг нь хуулбарлаж авдаг байгаа. Сүүлийн тоглолтын оноо ороод ирлээ. За ингэж хамтдаа оноо тоо танилцъя. Нийт 2 өдөр 10 өдрийн одоо 2 өдөр 10 тоглолтын байдлаар за 1-р байрыг 4 chicken dinner 68 kill-тгээр Rising баг 1-р байр намжлаар орсон байна. Rising баг та баяр үргээ 4 chicken dinner гэдэг ч одоо амар биш та 10 тоглолтоос. Үнэхээр гал зурлаа. 2-р байранд 2 chicken dinner-тэй 83 килтэйгээр Zeus Sport баг хамгийн өндөр килтэйгээр 2 дугаар байр орсон байна. Бас нилээ сайн үзүүлэлтэд тоглолтыг өндөрлөө. За 3 дугаар байранд 1 chicken dinner 68 килтэйгээр Renewal Gaming баг 3 дугаар байранд орж байгаа болвол 4 байранд 1 chicken dinner 46 килтэйгээр Orgless баг Zamity багийн багаас 3 килээр илүү 4 байраа өөрсдийн ханталд оруулаад авч байна. За ингээ байр маань бол шалгараа гараад ирсэн. 1-р байранд Rising, 2-р байранд Zeus Sport, 3-р байранд Renewal Gaming, 4-р байранд Orgless гэсэн тоглогч нарт багуудт байна. Бүгд гараад ирлээ. За ингээд ямар ч та chicken dinner ихний рүүл дүрмээр орж байгаа тэмцээний маань ихний 7 хоног өндөрлөж байна. Хэдүүлээ тэгээ дараа 7 хоногийн бас дахор off season-гээр эргээд дуулцлаа. Түр баяртай үзэгчтэй. Нийт 2 өдөр хамт байсан та бүхэндээ маш баярлалаа.